За сайн байцгаана уу? Өдрийн мэнд. За нэг хүн нэг гал асаагараа гэдэг шиг энэ өдөр бас таны дуу хоолой бурханд хэрэгтэй байгаа. За бидний амьдрал дээр бурханы бүх зүйл түүний хүслийн дагуу ажилласаа гэж та итгэж байна уу? Эсвэл та тэр зүйл хэзээ нэгэн цагт миний амьдрал руу ирнэ гэж бодож байна уу? Хэрв хүлээвэл бас аягүй хуцаа алдах юм шиг байлаа. Юу хүлээх хэрэггүй. Бүгдөө хамтдаа бурхны надад бэлдсэн хувь тавилан руу тавтаа морилоо гэж энэ өглөөч гэсэн би урьмаар байна. Тэгээд энэ өдөр бурхны бидэнд бэлдсэн зүйлсүүдийг би таныг хүлээх биш эсвэл бодож ингэж тунгаагаад техэнгүүтээ яг өөрөө мэдэнгүүт аа за ингэх юм биш гэж бүү алхаасаа гэж бодож байна. Сая би пастрын номлогийг сонсчихтоо бас нэг зүйлийг өөрийнхөө амьдрал дээр бас яг одоо эргцүүлэн бодож гаргаж ирлээ. Тэгээд тэр нь бас юу байсан бэ гэх юм бол бид нар хизээч бурхны хийж байгаа зүйлийг мэдэх ямар шаардлага бидэнд байхгүй юм байна. Заавалчгүй тэр тэгэл бурхан надад өөрийнхөө хийж байгаа зүйлийг тайлбарлах хэрэггүй. За бачааргалаа. Би чиний амьдрал дээр энэ нэг ингэж хиймээр байна. Бачааргалаа. Би чамайг ингэж байлгамаар байна гэж тэр заавалжгүй надад ойлголтоор тайлбарлах шаардлагагүй юм байна. Яагаад гэж байгаа юм бэ гэвэл үнэхээр та бид хоёрт түүний сүнс байгаа учраас бид түүнийг мэдэх бүрэн боломжтой. Бүх үт хаалга нээлттэй болсон юм байна гэдгийг энэ өглөө би бас таны өмнө хэлмээр байна. Энэ нь бол яг шинэ бүтээлийн ховд энэ нь бидэнд өгөгдсөн байгаа даа гэхгүй. Хэрэг үнэхээр та Есүс Христ дотор итгээд Есүс Христийг амьдралдаа хүлээж аваад дахин төрсөн бол сүнс дотор та үнийг мэдэх бүх боломж танд үт хаалга нээлттэй байна. Тийм учраас бид ирэн хайж олох эсвэл ирэн хайж аяг түүний араас явах үед бидний өмнө үргэлж нээлттэй байна л гэсэн. Бид нар өмнө нь бас энэ тал дээр илүү жоохон хойрог байсан байх тун магадлал өндөр байсан байлаа шүү. За өнөөдөр энэ завшааныг тааруулаад гэдэг шиг яг энэ цагт энэ газарт бурхны өөр усын зүйлсүүд бидний амьдрал дээр яг одоо биелээ олоосаа гэж хүсэж байна. Ялангуяа энэний өмнө би танд хэлжсэн байгаа бидний амьдрал дээр өгдөж байгаа зүйлсүүдийг бид хүлээх биш яг одоо авч амьдрмаар байна гэж. Тэр утгаараа сүм байр хайж байгаа. Тэгээ хил хязгаараа тэлэх гэж байгаа. Яг үндэ бол хэрэгтэй байгаа. Тэр нь та би болсон учраас амен. Та бэлэн болсон учраас одоо яг энэ зүйлсүүд бидний амьдрал дээр хийгдээсэ гэж бодож байна. Таны орон зай дутагдчихсан юм аа. Тэгээд одоо таны орон зай нэмэгдэж нөхөгдсөн учраас энэ зүйл бидний амьдрал дээр өгдөж байна. За би шинэ бүтээлийн тал дээр нэг зүйлийг энэ өглөө энэ газарт тунхлахыг хүсэж байна. Тэр нь юу вэ гэвэл бид үнэхээр өмнө нь ямар хуйланд амьдарчсэн эсвэл бид өмнө нь ямар зүйлээр амьдарчсэн гэдэг зүйл хамаарат таны амьдрал шин зүйлс рүү орсон юм а гэдэг энэ өглөө тунхлмаар байна. Тэрний нэг нь сүнсний хууль. Бидний нэрлэгээр сүнсний хууль гэж хэлэхэд жоохон хол юмсээ сонсогдоод байж магадгүй. Гэхдээ өмнө нь бид нар махан бий төсгөлж амьдардаг байсан. Махан бийд найдаж амьдардаг байсан. Бос махан бий гэдэг зүйлээс хамааралтай амьдардаг байсан. Мөн бидний бодол санаа сэтгэл зүрх маань үргэлж миний хүсдэг зүйл биш үргэлж би хүсдэг зүйлүүдэд дандаа хийдэг байсан. Би хэр өөрийнхөө хүсдэг сайн зүйлийг хийдэг байсан бол ул миний амьдрал маш сайхан болох байсан. Гэсэн ч би үргэлж хичнээн хичээдэг байсан ч үргэлж яг түүнийхээ эсрэг ажлуудыг үргэлж хийдэг. Тэр утгаараа бидний амьдрал дээр сайн зүйл хийж болдоггүй. Үргэлжил ялангуяа эмэгтэйчүүд би сайн мэдхгүй байна. Ирчүүд бол үнэхээр сэтгэл дундуур явдаг. Яагаад гэвэл бид нар кичээдэг, зүтгэдэг, чармайдаг. Гэхдээ гарсан үр дүнээ нэг 10 хоног, 20 хоног мөлөө сайн явж яснаа нэг л ямаар унгаадаг. Тэгээ буцаа түүнийг олж авахгүйч маш их кичээдэг, маш их зүтгэдэг. Энэ тэгээ биднээс болдохгүй юм шиг санагддаг байхгүй. Тэг хизээч ямар нэгэн зүйл таалагддаг юм шиг гэсэн. Яагаад гэвэл би бурханд итгэх хүртлээ өөрийгөө боловсралгүй, мэдлэггүй, чадваргүй, боломжгүй гэж боддог байсан ба.
би бурханд итгэх хүртлээ өөрийгөө хизээж ямар нэгэн зүйлсийг хамгийн сайнэр хийж чадах нэгэн гэдэгт итгэл юу ч байхгүй байсан. Харин яхаа мэддэггүй байсан. Энэ маш хүнд хүнд амьдралын юм нэгэн хэсгүүд байсан шүү. Харин бурханд итгэсний дараагаар бурханд итгэж өөрийнхөө итгэлийг тавьж явсны дараагаар мөн түүнийг таньж мэдсэний дараагаар энэ зүйлс миний амьдралаас оромгоор нь алга болсон. Тэгээ юу зэгсэрж үлдсэн гэж эхнэртэйгээ тулддаг тулдаан дуусгаур болсон. Тэр сонин тулаан байдаг байхгүй юу? Тэгэхээр энийг би махан биений гэж нэрлээд байгаа. Энийг сүнсний биш махан биений хууль гэж Библиэл бол яг тэгжсэн байгаа. Махан биений хууль сүнсний хууль гэж бичигдсэн байгаа. Тэгэхээр бид нар бол яг энэ хоёр хуулийн эсрэг одоо юу гэдэг аль нэгээр нь амьдрах гал тэрвэр амьдрын энүүгээр нь амьдрын энэ зөв тэр нь муу гэж олон зүйл зүтгэсэн байгаа. Би итгэлийнхаа ихэнх амьдралыг махан биений хуулиар амьдрна, сүнсний хуулиар амьдрна гэхэл ингээд хоёр хууль гаргаж ирчихэл нэгийг дагаж амьдрна, энийгээр нь амьдрна, энийгээр нь амьдрсэнгүүгээл ямар холион батан хийж өөрийгөө зовоож хэцүү байдалд оржсэн гэж бодож байна. Нэг л хууль ажилладаг. Нэг л дүрэн байдаг, нэг л бурхан байдаг гэдэгтэй тун адилхан шүү дээ. Тэгэхээр нэг л хуулиар бид амьдардаг. Бид угаасаа амьдрахаар бүтээгдсэн бүтээл гэдгийг бидэрт шин дахин төрөхөд бидэнд хэлж өгсөн байгаа даа. За би санаагаа гаргаж хэлмээр байна. Гэтэ маш бага цаг байна миний хувьд. За би Ром номын 8 дугаар бүлгийн эсвэл нэг хэсэг эсвэл уншаад тэгээд хамтдаа цаашаа явмаар байна. Тэр нь юу вэ гэхээр Ром номын 8 дугаар бүлгийн 1-дээр ингэж хэлсэн байгаа. Тиймээс идүүгээ Есүс Христ дотор байгаа хүмүүст ямар ч ял байхгүй. Учир нь Есүс Христ дотор амийн сүнсний хууль нь чамайг нүглийн болон үхлийн хуйлнаас чөлөөлсөн юм а гэсэн байна. Юу гэж яг одоо бид тунхилмаар байна гэсэн. Юу вэ гэхээр Есүс Христ дотор байгаа хүмүүст ямар ч төрлийн ял байхгүй гэсэн. Ял гэж юг яриад байт юм бэхээр ял эдлэхгүй мөртлөө айж амьдрдаг амьдралын тухай ярьж байгаа юм. Тэгэд айдсан айдсаа бид нар яадаг вүлээ? Айсан хүн алдагтай яг адилхан байхгүй юу? Айсан хүн л юм хүн алдаг. Түүнээс биш айдгүй бол ерөөс хүн алдах шаардлагагүй. Яг үүнтэй адилхан бид нар Есүс Христ дотор байгаа хүмүүс ямар ч ял байхгүй. Учир нь Есүс Христ дотор амийн сүнсний хууль ажилд юм а гэж байна. Энэ болохоор Бурхны сүнсний хуулийн тухай ярьсан байна. Миний дотор ажиллаж байгаа зүйл маань болохоор Бурхны сүнсээр өдөрдүүлдэг тэр хуульхээс илүүгээр сүнс гэж нэрлэх бүрэн боломжтой гэсэн. За ингэнгүүт хоёр зүйл гарч ирж байгаа хгүй. Нэг нь махан бие юм байна, нэг нь сүнс юм байна гэж. Тийм учраас ялангуяа ирчил бид нар тэгдэг үсттэй. Маш сайн согтцоод тэгээ дараагаар нь би юу хийчлээ гэж хэлдэг. Тэгээ дараагаар нь би ийм хүн биш штэ гэж хэлдэг. Дараагаар нь бид нар би уулын тех ёсгүй байсан штэ гэж боддог. Тэгээд хин хийцэн мэдхгүй юу ч би хийцэн байгаа. Би хилцэн байгаа. Би яг тэр зүйлсийг үлдцэн байгаа юм. Гэхдээ эргүүлээд бодохоор зэрэг би өөрийг хиймэргүй санагдсан хийцэн зүйл. Тэгэхээр энэ ямар хуйлаар хийгдэж байгаа юм бэ гэхээр махан биений хуйлаар гэсэн. Яхаар вэ? Тэм учраас би өнөөдөр танд махан бий мөхс болохоор хуйлыг ингэж хийж чадахгүй харин бурхан хийсэн юм а гэж хэлсэн. Сүнсний хуйланд амьдрах бүх боломжийг бурхан надад хийж гисэн. Өөр ямар ч зүйл миний амьдралд хийж өгөөгүй. Тийм учраас би чөлөөлөгдсөн баг. Тийм учраас би түүний бурханд итгэснээсээ хойш өөрийгөө би бол эрх хүн шүү дээ. Би бол чадна шүү дээ гэдэг утгаараа биш. Харин юу ч байсан миний бурхан надад хийж өгөх учраас би энэ зүйлийг хийж чадах болно гэдэг зүйл миний дотор суугдсан юм а. Ийм хуйлыг яриад байгаа юм. Түүнээс бид нар яг харж байгаа яг тулж байгаа зүйлийнхаа эсрэг явах юм бол ер нь л хэцүү шүү дээ бидний амьдрал дээр. Тэгээд энэ утгаар нь өнөөдөр цааш нь ингэж утсан байна л да. Махан би мөхс болохоор хуйлыг хийж чадахгүй бурхан хийсэн юм. Тэр өөрийн хүүг нүгэлт махан бийт адилхан болгож адил байдалд нүглийн тулд илгээж махан биений дотор нүглийг шитгсэн юм а гэсэн. Тэгэхээр арайж утгахгүй юм шиг өгүүлбэр сайн яригдчихлаа. Яасан бэ гэвэл махан бий дотор нүгэл устдагдсан. Махан бий дотор бүх зүйл
дуусгор болсон. Тэгвэл яг одоо та бид нар махан бит дотор амьдрахгүй бид нар сүнс дотор амьдрдаг юм аа. Хизээ та тэгэхээр бид нар нэг ийм асуудал гарч ялангуяа би пастор ингээд хийгээд удаж байгаа одоо хэсэг хугацаанд явчихсан тийм. Надад цодгочсон зүйл ирсэн хүмүүс юу гэдэм бэ гэхээр би сүнсээр өсмөр юм. Би сүнсээр өсөж ингээд хөгжмөр юм. Эсвэл би сүнсээр ингээд илүү болмоор байна гэж бид нар айгүйх олон удаа ярьдаг байна. За би ч нэг хэсэгтээ сүнсээр өсөхийс ингээд айгүй хичээдэг байлаа. Бид нар хичээх ямар зүйл байхгүй. Яагаад гэвэл бурхан танд үнийг хийж өгсөн. Бид сүнс дотор амьдрах, сүнс дотор амьдарч байхад бид сүнслэг ертөнцид дотор хүчтэй бөгөөд дүүргэцсэн байдаг юм аач. Үнийг бурхан хийж өгсөн. Гэтэ үнийг биш тэ. Махан бид дотор хийгээгүй. Үнийг сүнс дотор хийсэн юм а гэж хэлж өгсөн. Тэгэхээр бид нар бол яг одоо сүнсний хуйлаар амьдардаг нэгнүүд юм а гэж энэ өглөө би таныг урамшуулж хэлмээр байна гэсэн. Тэгээд миний хэлсэн гол санаа юу байсан бэ гэвэл би таныг яг одоо ялангуяа хотын сүм бол тийм байхгүй юу? Хизээч бид нар за та зүв бай. Та ариун бай. Та гим нүгэлгүй амьдар. За гим нүгэлг чиний хэлдгийг. Та ийм зүйл хийвэл гим нүгэл хийдгийг. Энийг гим гэж ярьдг үнэн шалтгаан юу юм бэ гэвэл бид цэвэр сүнс дотор амьдардаг учраас үүнийг ярих шалтгаан биднэрт байхгүй маа. Үүнийг олгоч хэрэггүй. Аль нь зөв, аль нь буруу гэж хэлэх ч хэрэггүй. Яагаад гэвэл энэ шууд тастаад өгсөн байгаа хэрэг үү? Хүний хийж чадахгүй зөвлөг бурхан надад хийж өгсөн юм а гэж байгаа. Тэгвэл бурхан хийж өгөхдөө өөрийн хүг хүний бие дотор оруулаад үүнийг устгаад миний хийж чадахгүйсэн бүх зүйлийг устгаж өгөө болгоод тэгээд надад хийж өгсөн. Тийм учраас бид энэ цагаас хойш сүнс дотор амьдардаг нэгнүүд юм а. Бид нар сүнсний хуйлаар өөрсдөө амьдралыг заалгаж, өдөртүүлж амьдлын нэгнүүд бол та бид юм а. Тийм учраас таныг бурхны хүүгүүд, бурхны огтуд гэд дууддаг. Тийм учраас хаанчлалын хүүгүүд огтуд төрөн гарахад түүний бүрэн дээр бурхны засаглал тогтголно гэж хэлж гисэн. Тэгвэл бид яг энэ хуулийн дагуу бид өнөөдөр амьдарч байгаа юм а. Тэгвэл дид хууль дээр хууль ном дээр нэг өчигдөр бид нар хамтдаа уулз ярилцсан байгаа. Тэгж байхдаа нэг зүйлийг бид нар хоорондоо ярилцаад гаргаж ирж хуваалцсан байгаа. Тэгэд юу тухай хуваалцсан бэ гэхэд дид хууль номын 7-р бүлэг дээр нэг юм зүйл гарч ирнэ. Юу гэж хэлсэн бэ гэхээр эзэн бурхан чиний эзэмшгээр очих гэж байгаа тэр газар руу чамайг оруулж бүх үндэстэн буюу гээд ингээд нэг Америкч бол Канагч бол гээд нэрүүд гарч ийн. Та нарыг тэр олон үндэстнүүдийг хөөж гаргах болно гэж хэлсэн. За энд нэг юм өгүүлбэр би гаргаж иж хэлэх гээд байгаа. Юу гэсэн бэ гэхээр бурхан эзэн чиний өмнө зогсож байгаа бүх дайсныг би өөрөө хөөж гаргах болно. Гэхдээ би чамд зааврыг өгнө. Чи миний зааврандаа түүнийг хөөж гаргах болно гэж хэлсэн. Бид нар байж тээ бурхнаар өөртөө байгаа янз бүрийн зүйлсийг өөрөө хөөж гаргуулах гэдэг юм байхгүй. Тийм учраас би энийг нэг таны болиосэй гэж хэлэх гээд байгаа. Яагаад гэвэл энд юу гэж хэлсэн юм бэ гэхээр зэрэг эзэн бурхан чиний эзэмшгээр очиж байгаа тэр газрыг тэр газарт байгаа тэр газарт байгаа бүх төрлийн дайснууд чамаас хүчтэй харагдаж магадгүй. Гэхдээ бүү ээ би чамд гаргаж өгөх болно. Тэгээд гарч өгсөн дараа чи харин очоод тэр газар эзэнсэж эзэн нь чамайг агараа гэж хэлсэн гэсэн. Тэгвэл яг энэ хууль энд дид хууль номон дээр яг бодит амьдрал дээр болж исэн түүх байгаа даахгүй юу? Израильчуудыг бурхан дагуулад одоо эзэн шин Канаан нутгал оруулж байгаа яг тэр үед хэлэгдсэн үгэлбэр одоо. Тэгвэл энэ нь өнөөдөр бидний ямар хамааралтай юм бэ гэвэл өнөөдөр чамайг чиний махан биед байгаа бүх төрлийн зүйлсийг чинь би хөөж гаргах болно гэсэн. Харин чи түүнийг эзэмшгээрэй гэсэн. Чи эзэн байгаар гэж хэлсэн баггүй. Чи эзэн байж түүнийг эзэмшиж түүнийг эзэмшгээрэй гэж хэлсэн. Тэгээ тэрний үйс юм бэ гэвэл сүнсний хуулийн тухай хэлжсэн багт. Бид тэгвэл олон тохиолдолд энэ зүйлийг уншиж байхдаа юу гэж бодоод байдаг гэсэн мгээр аа нэг дайм болсон юм байна. Аа нэг тэр үед бурхан энэ зүйлийг хийсэн юм байна. Энэ зүйлийг бурхан өөрийнхөө ард түмэнд хэлсэн юм байна гэдэг байгаа байхгүй. Тэгвэл яг өнөөдөр танд энэ зүйлийг
энэ өглөө бас тунхлаж хэлмээр яана гэсэн. Тийм учраас эзэн бурхан чинь тэнд чамд тушаах үед чи тэднийг зорхох болно гэж хэлчихсэн. Бурхан эзэн чинь чамд энэ зүйлсийг яаж давнж гарах вэ гэдгийг чинь чамд хэлж өгөөд чамд тушаана. Харин чи түүгээр нь хийгэр гэжсэн. Тийм учраас бид нар яг ийм хийдэг хүмүүс яг энэ газар цугсан юм а гэж энэ өглөө би хэлмээр яана гэсэн. Бурхан эцгийнхаа эзнийхаа хэлсэн үгийн дагуу энэ өглөө бид цуглаад түүний зохиод яа гэж хэлсэн үгийнхэн дагуу бид дараахан амьдралыг босгон барьж байгуулах болно гэсэн. Тийм учраас бид нар олон удаадаа юу гэж амархан юм шиг боддог байсан бэ гэхээр зэрэг бурхан чөлөөлөд өгсөн. Бурхан яг энийг одоо яаж хийх гэх юм бол тэгээд заалах гэдэг гэсэн. За энийг яаж хийх вэ? Энийг яаж хийх? Энэ зөв үү? Энэ буруу юу? Тэгвэл бид нар ингэж амьдрмааргүй байна. Юугаа ч мэдэхгүй юм шиг тий. Яах вэ? Ийхүү гэж. Харин энэ өглөө бид болвол амийн сүнсний хуйлаар амьдарч байгаа маа гэдгийг энэ өглөө тунхилж хэлмээр яана гэсэн. Та дахин төрөхдөө гэвд мөн чанар дотор бидний амьдралаас энэ зүйл бол зайлуулагдсан юм аа. Бүх махан биений гэмт мөн чанарууд миний амьдралаас зайлуулагдсан. Тэд нар бүр ажиллах ямарч эрхгүй болсон. Ялангуяа би танд хэлье. Таны амьдрал дээр байсан бүх төрлийн хараал, бүх төрлийн гин нүгэл, бүх төрлийн таны амьдрал дээр таны аршин тутхыг оролдож байсан бүх зүйлүүд устж үгүй болсон. Та бол одоо яг амин сүнсний хуйлаар амьдардаг нэгэн. Та бол яг одоо бурхан танд өгсөн зүйлсийг эзэмшиж амьдарч байгаа нэгэн. Тийм учраас та амин сүнсний хуйлаар амьдардаг. Бурханы танд өгсөн амин дагуу та өнөөдөр яг энэ газарт амьдардаг юм аа. Та тэр хуулийн дагуу энэ зүйлсийг өөрийнхөө амьдрал дээр хийдэг юм аа гэдгийг та энэ өглөө тунхилж мэдээсэ гэж үсч. Тийм учраас таны амьдрал дээр ямар ч буруутгал, ямар ч ял байхгүй юм аа. Ялангуяа та өөрийгөө хизээч битгий гол. Бос та өөрийгөө хизээч өөрийгөө юм хийж чадахгүй гэж бүү бод. Яагаад гэвэл бурхан танд хийх бүх боломж үү таалыг танд нээж өгсөн юм а. Бурхан танд өдрөөс өдөрт ялангуяа шинэ амьдралд чинь бүх зүйлийг танд чоо шинээр хийж өгөх болно гэсэн. Танд хийж чадахгүй зүйл нөхцөл байдлууд чинь харагдчихж магадгүй. Гэхдээ би танд хэлье. Эцэг бурхан юу гэж хэлсэн юм бэ гэхээр үгүй би чамд чиний гэж байгаа бүх төрлийн дайсан би чамд устгаж өгөх болно. Би чамд түүний чинь яа зайлшгүй би чамд зааж өгөх болно. Би чамаг дагуул явах харин чи намайг дагаад энэ зүйлсийг үйлдэрэй гэж хэлсэн баг. Тэгвэл одоо яг миний гарт миний амьдралд яг одоо надад юу үлдсэн юм бэ гэвэл яг одоо түүнийг дагаад алхах нь үлдсэн байна. Яг одоо бид нар шийдвэр гаргах биш бид нар ингэж гимээс хол байх уу эсвэл бид нар тэгдэг хүмүүс шишэлдэ биес яг тайлбарлаж чадахгүй. Нэг юм гэхээр бид нэг гим мимийн тухай яриад гимээс хол байх тухай ярьдсан хүмүүс биш болохоор яг би энийг танд тайлбарлаж хэлж чадахгүй байгаад байна. Яагадгүй энэ биднес хол зүйл. Бид нар шаардлагагүй зүйл байхгүй. Тэгвэл өөрчлөлт зүйл юу юм бэ гэвэл өнөөдөр таны амьдралыг хойш нь татчих байгаа зүйлсүүдийг яг одоо хүчгүй болсон усаж өгөө болсон юм аа. Энэ бол махан би дотор дуусгар болсон юм аа гэж би таныг итгэсэ гэж бодож байгаа. Тэгээ би таныг өнөөдөр надад ялах зүйлүүдэнд одоо олон байгаа ч гэсэн энэ бүх зүйлийг би ялч чадах болно гэж. Ялангуяа та өнөөдөр би танд хэлье. Өнөөдөр одоо ингээд би өвдөж явах гэсэн үг. Би нэг хэсэг би өвдсөн. Тэгж яхад би ингэж бодож байсан. Бурханаас ингэж асууж байсан. Бурхан минь яагаад миний бие өвдөд байгаа юм бэ гэж. Яагаад миний бие өвдөж байгаа гэж. Яагаад миний бие өвдс? Би яагаад өвдөх ёстой гэж. Би өөрийгөө өвдөхгүй юм шиг бодож байсан гэсэн. Гэтэл махан бие гэдэг бол махан бие л юм байлаа. Харин би юу мэдсэн бэ гэвэл махан бие амь өгдөг нь сүнс юм а гэдэг би ойлгосон. Харин эсэргүүцэх нь юу дотор байх юм бэ? Амийн сүнсний хуулийн дотор байсан. Тэгвэл би таныг яг болж байгаа нөхцөл байдлаа хизээч буй вирэсэ гэж хэлмээр байна. Яг одоо таны амьдрал дээр болж байгаа нөхцөл байдал таны амьдрал руу яг одоо орж ир таныг айлгаж байгаа бүх зүйлсүүд бүгд худлаа юм а гэдэг энэ өглөө би энэ газар тунхилмаар байна. Яагаад гэвэл тэр устгагдсан зүйл багхгүй. Тэр өгөө болсон зүйл. Тэр хизээч намайг айлгах зүйл огт биш. Ялангуяа махан бие дотор байгаа бидний айлхыг оролдож байгаа бүх зүйлүүдийн хүч нь хугарсан, усагдсан. Яагаад бид нэр яаж гэдгийг битгий бодгоод байхгүй. Яагаад миний төлөө усагдсан юм бэ гэж битгий бод. Яагаад гэвэл зайлгдах ёстой зүг зайлгуулах гэсэн учраас л энэ усагдсан юм аа. Энэ утгаар нь
бид сүнсэн дотор амьдрах юм а гэдэг энэ өглөө тунхилмаар байна. Бид махан бие дотор амьдарч байгаач харин миний дотор бурхны сүнс байдаг юм а. Энэ утгаар нь бидний амьдрал дээр олон шинжилтүүд хийгдэж байгаа нэг нь оюун санаа, сэтгэл зүрхний шинжилтүүд маш удаан явагддаг юм а. Маш удаан бөгөөд маш бид нар арилгах чадахгүй их уддаг юм байна. Гэхдээ арилгах чадах нэг л боломж байдаг. Тэр нь ямар боломж юм бэ гэвэл та өөрийгөө сахилга бат дотор сахилгажуулах байдаг. Хүмүүс би танд хэле. Найзуудаа яг одоо өөрийнхөө биеийг сахилгажуулах цаг иржээ. Би ингэж бодож байсан. Нэг хэсэг би торох гэж тасгал хийж байхгүй юу? Тэгвэл би тасглаа өдөр болон нэмээд гэсэн байхгүй юу? Яг Филип пастор ярьж байсан дэ тун адилхан гэсэн. Баг юм шиг санагдал те. Нэг өдөр 50 сүнэс 55 60 сүнэгаал 70 сүнэгаал ингээд өдөр болгон тоогоо нэмээд ирсэн. Тэгээ шууд гацсан заяо. Тэгээ ер нь 100-аар нэг 2 яваад нь 2 өдөр яваад бол тэгээд ер нь дахиж хийх хэрэг болчихж байгаа. Ингэдэг юм байна. Харин яг өдөр болгон яг л 30-аа гээ. Маргааш нь дахиад 30-аа л хийх хэрэгтэй юм бил. Хэрэгжээч таны бие эргүүлждэг бас чирэг болдог гэсэн. Яг үүнтэй адилхан яг одоо бид нар өөрсдөө сахилгажуулж бат авч сурмаар байна гэсэн. Яг одоо өөрийгөө хийж чадах зүйлийг бид хийх цаг ирсэн. Тийм учраас би танд ямар нэгэн зүйлсийг яаж хийх вэ гэж оролдохын хооронд эсвэл ямар нэгэн зүйлс энийг би яаж авах вэ гэж оролдохын хооронд бурхан танд аваад өгсөн зүйлсийг яг одоо аваад өөрийгөө сахилгажуулаад яг даах цаг ирсэн байна. Тийм учраас бурхан бидэнд туслахыг бэлэн байна. Бүгд нэг хамтдаа босъё. Колоссын намын 2 дугаар бүлэг рүү очиж сумаарай. За 2-ын 12-оос эхлээд үүш. Ингэхдээ та нар баптизм дотор түүнтэй хамт оршуулгдсан. Түүнийг үхэгсдээс амьдлуулсан бурхны үйлсэд итгэсэн итгэлээрээ баптизм дотор та нар бас түүнтэй хамт амьдлуулгдсан. Та нар гэм нүглүүд болон махан биеийн хөвч хөндөх ёслолоосоо болж үхсэн байхад тэр бидний бүх гэм нүглийг уучлаад та нарыг түүнтэй хамт амьд болгосон бөгөөд бидний эсрэг зарилгуудаас бүрдсэн бидэнд дайсгэнж байсан өрийн бүх дансыг тооцоог хүчингү болгосон. Тэр үүнийг загалмайд хадсан, замаасаа зайлуулсан. Захирагчд болоод агаарын хүчийг захирдаг эрх баригчдыг зэвсэггүй болгосон. Ямар нэгэн зэвсэг үлдээсэн гэж хэлээгүй. Зарим нэг зэвсгийг нь булааж авсан ч гээгүй. Огт зэвсэггүй болгосон. Тэр тэднийг загалмайдаар ялсан. Тэгээ зогсохгүй нийтэд үзүүлэн болгож харуулсан. Цөмөр өнөөдөр Христийн загалмайн ажлын талаар ярина. Өөрөөр хэлбэл түүний загалмай дээр үхсэн үхлийн тухай ярина. Бид нар түүний үхлийг дурсаж биш харин тэр үхэл түүний үхэл ямар ажиллагааг хийж исэн бэ гэдгийг өнөөдөр харъя. Марк номын 10 хэд дээр вэ? 15. За хари цөмөр үнийг. Зургаагаас харъя. 15-ын 6. Баяраар тэр хүмүүсийн хүсэлтээр нэг хоригдлыг сулардаг байсан. Понти Пилат. Босгын үеэр хүн алаад хоригдсан байсан үймэн дэгдэгчдийн дунд Бараб гэж ир байв. Барабын бүтэн нэр Есүс Бараб гэж нэртэй. Та нар Англи Библийг уншвал тэнд байж байгаа шүү. Хурсан олон ирж өөрсдийн төлөө юу хийж заншсны дагуу үйлдэхийг Пилатаас гуйж эхэлсэн. Өөрөөр хэлбэл заншил ёсоор цааслагдах гэж байгаа хүмүүсээс хэнийг нь суллах вэ гэдгээ бид нар хэлмээр байна гэсэн. Пилат тэдэнд юудэчүүдийн хааныг таа нарт сулж өгөхийг надаас хүсэж байна уу гэсэн. Яагаад Пилат өөрөө үүнийг маш их хүсэж байсан учраас. Учир нь ахлах тахилч нар атаархснаасаа болж энэ миний микрофон жаахан яаж наван болгоч, аярхан болгоч яах вэ? Энэ өлөх гээд тах юм. Жаахан аярхан болгоч. Таа нар юудэчүүдийн хааныг сулж өгөөч гэж надаас хүсэж байна уу гэсэн. Учир нь ахлах тахилч нар атаархснаасаа болж шашны сүнс бол ер нь атаархлын сүнс шүү дээ. Атаархснаасаа болж Есүсийг тушаасныг Пилат мэдээд байсан.
Гэвч ахлах тахилч нар оронд нь Есүс Барабиг сулл гэж гуй химэн цугласан олны ятган хүмүүсэн. Тиймэд Пилат тэдэнд хандан тэгвэл та нарын Иудэчүүдийн хаан гэж нэрлээд байгаа хүнийг надаар яалахыг хүсэж байна гэх хэдэд түүнийг цовдол гэж хашгиралдав. Загалмаа дээр хадаад өгөөч, загалмаа дээр хадаад өгөөч гэж тасралтгүй тэд нар хашгиралдаж байсан гэж Англи Библи дээр хэлсэн байна. Харин Пилат хэлсэн, яагаад? Тэр ямар муу юм хийсэн бэ гэж хэлэхэд тэд түүнийг цовдол гэж бүр чихээр хашгирсан. Хурсан олны санаанд нийцүүлэхийг хүсээд Пилат Барабиг, Есүс Барабиг тэдэнд суллан Есүс Христийг ташуур дуусны дараа цовдлохыг тушаасан. Есүс гэдэг нэр бол тэр үед яг одоогийн юу гэдэг нь аялгууч гэдэг юм уу, баяраач гэдэг юм уу, ийм нэр шиг элбэг нэр байсан. Есүс гэдэг нэр бол Христ бол өөрөө өргөмжлөн шүү дээ. Харин Есүсийн нөгөө Есүс Бараб болохоор Есүс Бараб гэдэг хувьсгалч байсан. Англи Библи дээр түүнийг хувьсгалч байсан гэж хэлдэг. Тэгээд тэр Ромын засаглалыг эсэргүүцэх бослог гаргаж явах үеэр хүн алсан байсан учраас шоронд хоригдсон байсан. Тэгээд Есүс Барабиг биш Есүс Христийг суллуулах гэж Пилат их үзсэн боловч ард түмэн үгүй. Есүс Барабиг сулл. Харин Есүс Христийг загалмай дээр хурдан цовдол хадаж өгөөч гэж тэд нар зогсооч хүлээгүү орилж исэн учраас дээгүүр өнгөрөх баярын үеэр хэрвээ еврейчүүд бослог гаргах юм бол Ромын эзэнт гүрэн үнэхээр ундуцах байсан. Тэм учраас Пилат бослог гаргахыг хүсээгүй хүмүүсийн хүссэнээр за та нар тэгвэл Есүс Барабига буцааж аваа гэсэн. Сайн мэдээний өөр намын дээр би л ямар ч буруугүй шүү. Та нар өөрсдөө хүссэн биз дээ гэсэн. Тэгэхэд ахлах тахилч нар хуулийн багш нар юу гэж хэлсэн бэ гэхээр зүгээрээ буруу нь бидэн дээр болоод бидний үр удам дээр буух болтгоо гэж хэлсэн. Буух болтгоо гэж хэлсэн. Тэгээд түүнийг цовдлохыг тушаасан сэргүүд Есүсийг ордны хашаанд аваачсан. Роми явган цэргийн бүтэн ангийг цуглуулсан байсан. Тэд Есүст час улаан нөмөр өмсгөж үүргнэр дитэм сүлжээ түүний дээр тавиад Евдэчүүдийн хаан мент хүргий гэж тохуурхаж байлаа. Одоо би цаанарыг ямар нэгэн байдлаар өөрийнхөө одоо ойлгох хэмжээгээр Христийг Христэд одоо учруулж байгаа тэр одоо дог тоху одоо юу вэ доромж одоо юу гэдэг тэрийг анхаарч уншаасаа гэж бодож байна. Зарим хүн энийг унших дурггүй байдаг. Яг үл энэ айгу муухай түүх гэж боддог. Гэтэ яг үндэ эн чин та бидний түүх штэ. Тэ бид нар дараад нь гайхдаг. Яагаад хүмүүс биднийг тохуурхаад байгаа юм болов? Яагаад гэвэл Христийг тохуургаж чадсан та хоёрыг өөр өглөх нь чадсан штэ. Тэм учраас энийг бид нар анхааралтай унших ёстой. Тэр түүний толгойг тэд нар түүний толгойг хулсаар цохилж түүний өөдөөс нулимж өвдөг сүхэр нь түүнд мөргөж тохуурхан дооглож байлаа. Тэд Есүсийг илгэлэн дооглосны дараа улаан нүмергийг нь аваад өөрийнх нь ховцыг буцаагаад өмс бүхэл бүтэн жүжиг тавьж байгаа хгүй бид нар. Түүнийг хандлан доромжилсан. Бүр одоо хошин шог жүжиг хүртэл тавьсан. Яг манай өнөөгийн нийгэм шиг. Тэгээд тэд түүнийг цовдлохоор гадагш авч гарсан. Иерусалимаас гаргаж цовдлох гээд аваа явж байгаа ш. Хөдөөнөөс ирээд түүгээр өнгөрч авсан Александр Руф хоёрын эцэг Күренэс ирсэн Симон байсан тэнд. Есүсийн загалмайг үүрхийг түүнд албатан тушаасан. Яагаад гэвэл Есүс загалмайгаа үүрч чадахгүй тийм их цус алдсан байсан, маш их зодуулсан байсан. Тэд түүнийг Голгота хэмээх газарт авчирсан. Цэргүүд Есүст мэртэд дарс өгсөн боловч тэр уугаагүй. Есүс юу хийж байгаагаа маш сайн мэдчихсэн. Бас юу хийж огт болохгүй ч гэсэн маш сайн мэдчихсэн. Есүс яагаад гэвэл Есүс загалмайн ажил гэдэг бол юуны төлөө төрсөн яг тэр ажил нь гэж мэдчихсэн. Тэм учраас тэр мэртэд дарсыг уух юм бол тэр бол одоогийнхоор юу штэ. Ибупрофен маягийн өвчин намдагч. Баггүй юу? Мэрийг дарсанд хийгээд тарчилж байгаа хүнд өгдөг байсан. Тэгэхээр өвчнөө баг зэрэг мартдаг. Ухаан санаа нь орж гардаг. Тэм учраас Есүс орж гарч болохгүй гэдгээ мэдчихсэн. Бүх зүйл иш үзүүлэхийн дагуу загалмай дээр түүнийг амьсгаа хураах хүртэл явагдах ёстой байсан. Тэгээд тэр хамгийн сүүлийн алдартай үгээ хэлэх ёстой байсан.
За, бүх зүйлийг би хийж дуусглаа. Одоо хийгээгүй юу ч үлдсэнгүй гэж. Үгүй хэлхийн тулд тэр эв эрүү сав саруул байх хэрэгтэй байсан. Өвч загалмай дээр цовдлогцсон хүмүүсээс ер нь маш олон хүмүүс галзуурч өгдөг байсан гинэ. Нөгөө насаар хүртлэе тисгүү тэр их өвдөлтөд дийлхгүйгээр ухаан санаанд үемрээд галзуураад тэгээд бүр солиорддаг байсан гэж аахгүй. Тэгм учраас Есүс Христ эв эрүү сав саруул болох хэрэгтэй. Хэрэг тэр бурхан байсан бол түүнд ийм асуудал байхгүй шүү дээ. Харин тэр яг одоо хүний бие дотор байна. Хүний оюун санаа түүнд ажиллаж байна. Бүх юм туйлын хязгаарлагдмал байна. Тэр өвдөлтийг мэдэрнэ. Маш хүчтэй өвдөлтийг, тэр тамлалыг мэдэрнэ. Тэр тарчлалыг мэднэ. Тийм учраас тэр би уухгүй гэсэн маа. Тэд Есүсийг цовдлоод хин юу авахаа үзэхээр шодож хувцсыг нь хоорондоо хуваав. Тэд нар үндсэндээ хувцсыг нь хуваасан юм биш. Хувц нь нэгч одоо үгүй хувц нь нэг л юм гэдэг л энэ холбож оёогүй залгаасгүй байсан учраас тэд нар урахаасаа хайрлсан. Тэгээд бүтнээр нь авъя гэд хоорондоо мөри тавиад мөрийгөө тоглож исэн. За тэд түүнийг цовдлох үед 3 дугаар цаг байсан юм а. Өглөөний 9 цаг гэсэн. Хэрэг та нар судлал Библи уншдаг бол энэ нь өглөөний 9 цаг байсан. Шүн Христ баригдсан. Тэгээ ял нь уншигдаж ингэж явсараан байгаад Петр урваад ингэж дахиад уураад ингэж явсараан байгаад өглөөний 9 цаг гэхэд тэр цавдлагдсан ба. За. Ялынх нь байцан дээр юудэчүүдийн хаан гэж бичсэн байсан. Цэргүүд Есүстэй хамт хоёр дээрэмчнийг нёгийг нь баруун талд нөгөөг нь зүүн талд нь цавдлсан. Тэр хилэнцтнүүдийн хамт тоологдсон гэсэн судар билэгдэх ёстой байсан. Түүгээр өнгөрөө явгсад Есүсийг басамжлан доромжилж толоогоо сэгсрэн өө хөөрхи сүмийг устгаад 3 хоногийн дотор дахин баригчаа өөрийгөө аваач наа загалмаагаасаа буугаач гэж байла. Гэхдээ нөгөө хайцсан бэ нөгөө олон эдгэрсэн хүмүүс. Өшөө өвчтэй хүмүүсээс эднэр нэг нь Есүсийг амьд үлдээсэй гэж хүсээг байхгүй. Бүр доогсон, доромжилсан. Тэгм учраас Есүс дагалдагч нарыгаа дуудахад би ярьжсэн те. Бид нар түүнийг дагахгүй байж чадаагүй. Тийм их Есүс тэднийг зүгээр соронц шиг татчихсан байхгүй. Тэгвэл соронц шиг татаад ч татаад ч яг энэ хямралын үед бүгд түүнийг орхиж зугатаасан. Тийм л учраас Есүс намайг дагах нь үнэхээр амаргүй шүү гэж дандаа хэлдэг байсан. Та нар зүгээр би та нар таалагдаад намайг дагаж байна. Харин та нар бүр намайг хаяад зугатаах тийм өдөр ирэх юм аа. Тийм л учраас би та нарыг дагалдагч болгож заавал бэлдэх ёстой. Хүмүүс эдгэржсэн, эдгэрлийг хүлээж авч ирсэн. Эдгэрэлтэ зэрэгцээ тэднэрт амьдралын утга учир нь орж ирж ирсэн. Тэднэрт хүч орж ирж ирсэн, шин төлөвлөгөө тэднэр зохиож ирсэн бай таараа үсттэй. Сохор байсан хүн нүдтэй болохоор төлөвлөгөө зохиож штэ. Одоо би хардаг болчих, одоо би ингэн, одоо би гэрэлн, одоо би тэнд ажиллая. Одоо л би дуртай юмаа хийн. Тэдний амьдрал огт өөр төвшөнд гарч байгаа байхгүй юу? Гэхдээ тэдний өмнө нэг том хямрал хүлээж байсан. Тэр нь юу вэ гэхээр амьдралыг нь тгийж их хүчтэй өөрчилсөн бурхныг тэднэр одоо байлах уугүй юу гэдгээ шийдэх ёстой болсон. Байлах амьд байлах юм уу алах юм уу гэдгээ тэд нар шийдэх ёстой болж байгаа байхгүй юу? Тийм учраас бид нар байна шүү дээ. Зүгээр сайхан санагдаад сүмд ирсэн байж болно. Би энийг үгүйсэхгүй. Муухай санагдсан юмруу хүн явдгүй угаасаа. Эсвэл бидний дунд ямар нэгэн ижил төстэй чанар байгаад байгаа учраас бид нар бие биентэйгээ хамт үерхэж нөхөрлөж хамт алхдаг. Тийм ч байх ёстой. Гэхдээ энэ ч мөн удаан үргэлжлэхгүй. Миний ажилласнаар бол 10 жил үргэлжлээл тэрнээс хойш сүнсээр явж чадаагүй юм болжгүй мухарддаг. Сувдаагаас залхна 10 жилийн дараа бол. Эхэндээ бол таалагдчихсэн, үнэхээр гоё байсан биз дээ. Айгүй мундаг гэж бодчихсэн. Харин 10 жилийн дотор миний мундагийг чарсан, миний мундаг бишийг чарсан. Миний зарим зан чанар бүр үнэхээр дургуугийн ч хүргэсэн баг. Тийм учраас Есүс Христ бол бүр сувдаа биш шүү дээ. Тэр чинь бурхан. Тэр хизээч хинийч зэвүү дургуг хүргэх тийм нэгэн байгаагүй. Ганцхан түүний амнаас ярьжсэн үнэн хүмүүсийг тавгуутулдаг байсан. Тийм учраас Есүс намайг дагна гэдэг бол зүгээр л үнэхээр асуудал шүү гэдгийг зүгээр эхнээсээ хэлсэн баггүй.
Тэгээ одоо бид нар яг нэг хямралтай хүн нэг бүр яаж тулгарч байгааг харж байна. Понти Пилат харийн хүн яаж үзэж байна? Яахыг оролдож байна? Яаж байна? Тэр хинт бууж өгж байна те? Боссон олон түмэн юу хүсэж байна? Есүс Христийн үхэл бол Симон гэдэг өвгний иш үзүүлсний дагуу энэ хүнээс болж Израилийн хүн нэг бүрийн зүрхнийх нь мөн чанар танигдах юма гэж хэлсэн тэр нэгэн мөн байхгүй юу? Жинхэнэ мөс чанар яг энэ загалмай дээр зүгээр хүн нэг бүрийнх илэрэн гарч ирчихсэн. Зуутын даргаих Есүсийг таньдаг таньдгүй байх нь ерөөс хамаагүй шүү дээ. Христийг сонссон сонсоогүй байх нь ч хамаагүй байхгүй юу? Тэгм учраас Есүс Христ эцсийн цагт тийм юм зүйл болоод эцэст нь би хүний хүү сүрж авхлангаа бадруулаад үүлэн дээр зогсоод хурж ирэхэд хүн нэг бүр харна гэсэн байна шүү. Хүн нэг бүр харна. Тэгээд илчлэл томон дээр юу гэж хэлсэн бэ гэхээр үндэстнүүд ирж аваа хүүг хараад гашууд нь цээжээ дилдээд үхий гэж ууланд ориолоод намайг дараатгаач гэтэл үхэж чадахгүй байлаа. Яа тэгэл тэд нар яг тэр Есүсийг ирж аваа Христийг харахтаа юу хийснээ мэдчихэж байгаа байхгүй. Даанч оройтцсан. Тэм учраас тэд нар гашууд нь цээжээ балбаад үхчих хийсэн гэсэн ч үхэл тэдэнд олдож өгөхгүйсэн. Цаашаа харъя. За над мөн түнчлэн ахлах тахилч нар хуулийн багш нарын хамт түүнийг илгэлэн доогж өөр хоорондоо. Тэр бусдыг аварсан. Тэр өөрийгөө аварч чадахгүй. Израилийн хаан энэ Христ одоо загалмай насаа буулда. Тэгвэл бид хараад итгий гэж байлаа. Есүстэй хамт цовдлогдсон тэр хүмүүс ч мөн адил түүнийг доромжилж байлаа. 6 дугаар цаг болоход харанхуй 9 дугаар цаг хүртэл бүх газрыг бүрхсэн. Бүтэн 3 цагийн туршид 9 цаг цовдлогдсон гэдэг чинь 12-оос өдрийн 12-оос 3 цаг хүртэл уул нь бол ямар цаг вэ чинь? Жинхэнэ үд дунд үзтээ. Ягаад ч юм нар гэрлээ өгөхө болсон. Бүтэн 3 цагийн турш харанхуй байсан. 9 дугаар цагт Есүс чанга дуугаар Элоо Элоо лама сабахтани буюу орчуулбал миний бурхан юунд та намайг орхив гэж хашгирсан. Тэнд зогсож байсан хүмүүсээс зарим нь үүнийг сонсоод хараач тэр Илияг дуудаж байна гэжээ. Нэг нь гүүгээ далайн хөвөнд цагаан цуг шингэн хулсны үзүүр тохоо түн дуулахаар өгтөө. Илия түүнийг буулгаж ирэх хэсгийг харцгаая гэв. Бүр яг жүжиг үзэж байгаа юм шиг. Есүс бүх хүчээ хүн ингээд загалмайд хадагдчихаараа зэрэг ингээд өрцөн шахагддгийм байнал та. Өрцөн шахагдхаараа ингээд зүгээр одоо бид нар бол ингээд одоо ямарч асуудалгүй амьсгалж байгаа шүү дээ. Өрц шахагдаад ирэхээр хүн амьсгалж чадхаа байчд юм байна. Тэгэ нэг амьсгалахын тулд ингээд нөгөө хадаас байгаа шүү дээ. Тэрэн дээрээ ингээд өндийгөөд амьсгалаад тэгээд буух хэрэгтэй болж байгаа юм. Тэгэхгүй бол нөгөө өрцөн шахагдаад зүгээр ингээд бид нар шиг чөлөөтэй амьсгалж чадхаа. Тэгээ амьсгал авах хэрэгтэй болоод тийш. Харин Есүс хамаг хүчээ шавхаад хадаасан дээрээ өөрийгөө бүр ингэж одоо өргөж байгаа гэх юм уу та. Өргөж байгаад ёо энийг амьсгаа аваатахыг гэж тэгээгүү. Харин тэр юу гэж хэлсэн бэ гэхээр эцэг минь та яагаад намайг өргөчж байгаа юм бэ гэж. Хашгирсан ба. Хашгирлаа гэж. Тэгтэл хүмүүс яасан бэ гэхээр нэг хэсэг нь хүүе одоо яг амт тавих гэж байгаа юм байна. Тэгэхээр хурдан өхүүлэхийн тулд тийм ээ өрөвч хүмүүс бас байна шүү дээ тэнд чинь. Хурдан өхөхийн тулд бушуухийн дарсыг уулгаа яг гүүхэд хажууд нь байсан хүн хэрэггүй байж жоохон байж л да. Илия ирээд авах нүггүй хармаар байна шүү дээ. Хараа бид нар энийг харж байхдаа тийм ээ энэ та бид хоёрын дүр төрх мөн байхгүй юу? Яг л ийм л хүний төлөө өөхөхгүй бол болохгүй байсан. Гим нүгэл гэдэг бол зүгээр нэг тийм одоо гэрээ цэвэрлэхтэй арилгадаг хэр буртаг төдий биш үхгүй. Гим нүгэл гэдэг бол бурхан өөрөө ирээд ийм үзэрийн муухай өхлөр өхөж үзэшгүй муухайгаар дормжлуулахгүй бол болохгүй. Тийм аимшигтай хүчин байхгүй юу гим нүгэл. Тийм учраас гим нүгэл бол юу ч шээ шалихгүй бай малихгүй юм гэ та битээ бод. Тийм л учраас бурхан бидний гмийн хүчийг хугалж хайхын тулд бидний амьдралд ажилддаг. Гмийн хүчийг хугалж хайхын тулд бид нарыг гм үйлдүүлэх гээд ажилддаг тэр хүчийг устгахын тулд тэр хүч бидний амьдралд ажилласараа байгаад яг Христ шиг ингээ өхүүлдэг байхгүй да. Гмийн төлөөс бол өхөн шүү дээ. Энийг устгахын тулд тэр яг одоо энэ дээр ажиллаа хийж байгаа байхгүй.
Энэ ч утга уянгын рама нь юусоо биш. Эсвэл христчдийн те хатуу болсон зүрхийг жоохон зөөлрүүлээд ойр дуйлаагүй юм нэг жоохон ойлуулчих гэсэн юм ч огт биш. Энийг бид нар ямар нэгэн байдлаар харах ёстой байхгүй. Яаж хийж байгааг бид нар одоо өчнөхөн одоо хэсгээр нь ч олон шагах ёстой. Яа тэгвэл бурхны хаанчлал өөрөө хаанаас эхэлдэг вэ гэхээр яг энэ загалмайн ажлаас эхлэн өөр юунаас ч эхлэхгүй өөр хаанч хүч байхгүй нэрэш би танд үннээр хэлье. Та бит өөрт өштэй гимиг эсэргүүцэгч хүч байгаагүй. Тэр хүчийг бурхан хугалж өгсөн. Тэр хүчийг хугалсан ч бид нар сүнсний хуйлаар амьдрах хүчгүй байсан. Ариун сүнсийг заавал өх хэрэгтэй болсон. Тэм учраас үхэл нь бидний амьдралд ром номдэр бичсэнчлэн үхэл нь бидний амьдралд тасралтгүй үхлийг ойртуулан авчирч ажиллаж байгаа гмийн хүчийг хугатсан бол дахин амьлалт нь биднийг сүнсний хуйлаар амьдарч чадахд хүргэсэн байгаа байхгүй үүнд хүний юу ч орохгүй манайхаа бид нар байна шүү дээ түрүүн багийн хэлсэн бид нар толгоёо гашлахаа болох ёстой байхгүй юу Яаж вэ гэхээр би чадах болов чадахгүй болов юу хийж би чадах бол яавал би нэг хийчих бол бид нар хийх нэг ажил байдаг. Есүс хэлсэн. Та нар бурханд итгэ. Энэ чинь та нарын ажил юм а гэж хэлсэн байгаа хгүй юу? Бид нар энэ ажлыг хийх ёстой. Паул юу гэж хэлсэн бэ гэхээр та нар махтай, цустай, тэмцэлтгэ болоо. Өөртөө гэсэн бас. Яана энийг нэг ойлгочих юмсан. Яана одоо энийг би ойлгохгүй байгаадах ямар хэцүү юм бэ? Яана би нэг тэгчих. Гэхдээ бид нар ер нь өөрөө өөртөө өдөржингөө тололтддаг. Өглөөнөөс ахуулаад зүгээр нүдэ нэгэл тулаан эхэлдэг. Тэгчих үү, болох уу, явах уу, сүмд очих уу, болох уу, яах уу? Библийг уншиж уншмаар л байна. Гэтэл ингээд айгүй гоо унтмаар байхын заа яах вэ? Та унт гэж байгаа юм багш та намайг ер нь унтъя. Түрүүн би багийг суугаа сонсож байхдаа би тэгж бодчихсон. Энэ намайг айгүй гонигтай болгодог л да ер нь болол. Би зөвхөн хүмүүсийг хараад би хэлж байгаа юм. Би зөвхөн өөртөө мэ өөр дээр мань ч гэсэн иймэрхүү зүйлс болдог байсан. Одоо би махан биеийг нэг одоо би махан биеийн хүслүүдэд санал өгж эрхийн ургаа гозоолохоо болсон. Хангалттай гозоолгосон. Ямар ч хүсэлт нь. Христ энд үхэж байгаа байхгүй юу? Яагаад? Бид нарыг зөв юмд эрхийн ургаа гозоолохын тулд. Тэр нүглийн хүчийг хугатсан. Тэр бидний бохирдсан байсан, мөлийцэн, ажиллагаагүй болсон байсан мэс чанарыг ажиллагаанд оруулаад цэвэрхэн болгож өгсөн. Мэс чанарыг. Бидний сүнс дотор байрладаг мэс чанарыг анхнаасаа бурхан Адамыг бүтээхдээ хийж өгсөн тэр мэс чанарыг Есүс яагаад тэр мертэд дарснаас татгалзаж байгаа яагаад тэр туйлын эрүүл байхыг гихтлээ хүссэн тэр эцгийнхаа хүслийг бүрэн гүйцэлдүүлсэн байхтал хамаг анхаарал нь одоо тавигдсан байгаа хгүй ямар нэгэн байдлаар өвдөлтөөсөө болоод эсвэл ямар нэгэн дэвчээргүй байдлаас боломжтой яагаад гэвэл хүний бие дотор байгаад байгаа учраас эцгийнхаа үслийг биелүүлдэг гэдэг чинь нэгдүгээр загалмай дээр бурхны хайр бүрэн илэрхийлэгдэж байсан бурхан хүн төрлөختнийг үнэхээр хайрласан учраас тэр цорын ганц хүүгээ явуулсан юм а учир нь хүүд итгэсэн хэн боловч мөн хамиг хүлээж авах болно. Никодем дэрж байгаа шүү дээ Есүс. Никодемд бүр тэр гэгэрчсэн одоо тий хуулийн багшд. Бурхны тухай 5 настайгаас эхлээл судалж сурсан тэр хүнд. Есүс хэлж байгаа хөөхгүй. Никодем бүр гайхаж гоцорддог. Гэхдээ яа гэв яах. Хүн дахин төрөхгүй бол тэр хайрыг ойлгохгүй. Ариун сүнсээр л тэр хайр чутгагдана. Библи бидэнд маш тодорхой хэлсэн. Бидний өрөвч сэтгэлээр бидний одоо тусч байдлаар тэр хайр чадахгүй. Тэр загалмай дээр тэр хайр бүрэн утгаа илэрхийлжсэн байхгүй юу? Тийм учраас хүмүүс загалмайг дандаа тойрдог. Тэгэл тийм сонин үгсээр би бинийг хуурдаг. Би Христийн хайраар чамд хайртай шүү. Би чамд харсан чи амар хайр хүрээд бид нар энэ хайрыг одоо
Энэ хайр зүгээр ингээд нэг тийм амны зугаа, тенсний бөмбөг олгож бид нарт өгөөг байхгүй. Хоёр гарт маань нэг нэг аркет бариучаад ингээд сайхан тоглож байгаарэ гэж. Яагаад л бид нар Иесусийн загалмай дээр үхэж байгаа үхлийг харах юм бол хаанаага юу хайр? Би юу ч харахгүй байна. Би энэ зэрлэг балмад ёрын аимшигтай цалхаан цэрлүүлэлтийг л би харж байна. Мөн биз дээ. Тийм л юм бид нар харж байна. Энд ямар гой сайхан юу байгаа энд? Хайр нам намайг хайрлаад байгаа юу байгаа энд? Энд үзэн ядалт байж байна. Иргэн тойрных нь үзэн ядж байна, доогөлж байна, доромжилж байна, басамжилж байна. Христийг бүр хошин шогж үжгийн голд нь аваачаа тогсуулж байна. Хин дуртаан түүнийг алгадчих юм. Тэд нар юу хийж байгаагаа үнэхээр мэдэхгүй байсан. Загалмай тэр чигтээ бурхны хайрыг харуулж байсан. Харин цуутын дарга юу гэж хэлсэн бэ хэр? Энд чиг бурхны хүн муу юм биш үү тань нэ? Илэрхийлэгддэг хүндээ илэрхийлэгддэг л байхгүй юу? Тийм учраас бид нар энэ тархиныхаа галзуурлыг хурдан арилгах хэрэгтэй. Солиорлоо. Бурхны хайрыг буруу ойлгодог зүйлээ л ариун сүнс бидэнд туслах хэрэгтэй. Ариун сүнс бидэнд түүний хайрыг, хайрын мөн чанарыг нь бидэнд ойлгуулж өгс тээ. Тийм учраас бурхан бидэнд байж тээ. А тэмүрээ энэ хэсгийг харъя. А Хүрээнээс ирсэн Симоныг Есүсийн загалмайг үүр гэж албадсан байгаа. Энэ залуу бол гинт энэ хэсэг дээр л гарч ирдэг. Тэгээ алга болчдөг. Гэтэ маш тодорхой хэлдэг. Хоёр хүүхэдтэй юм байна. Хөдөөнөөс ирсэн юм байна. Англи Библиэл дээр тэр ажлаа дуусгаад дөнгөж ирсэн байлаа гэдэг. Магадгүй хөдөө ажиллаж агаад тэгээд ирсэн бах. Энд чинь бүгд амьдралууд ахгүй амьд хүмүүс хүсэл мөрөөдөлтэй, итгэл үнэмшилтэй амьд хүмүүс ахгүй. Тийм учраас би дүр болгоныг нь хий юм бол хэдэн настай байсан юм бол юу хийжсэн бол та тэр үед гэж ойлгохыг хичээд уншиж явах та. Симоныг дуудаад хэлсэн. Чи үүр. Загалмай. Симон тэр загалмайг үүрсэн. Гэхдээ Симон үхэж болохгүй байсан. Ойлгож байна уу? Есүс загалмайгаа үүрч чадахгүй болсон байсан. Бүх одоо чадал тэнхээ дууссан байсан. Ташуурдалтын улмаас түүний биендээс хідэн арван шүрмсүү тасарсан байсан. Яс уурааг үжигсэн. Судас шүрмс тасарсан учраас маш их хэмжээний сус алдчихсан. Тэм учраас маш их толгой нэрэгжсэн байх. Ядаржсэн байх. Загалмайг модыг бол дандаа нойтон модор хийдэг гинэ. Тэм учраас маш их хүнд хийдэг. Нойтон модор. Бүдүү нойтон модор. Тэгээ дийлхгүй ангууд нь Симонор үүрүүлсэн. Энэ Симон ч таа хөтөөр мөн байхгүй юу? Есүс хэлсэн ш, та нар ч гэсэн өөрсдийнхөө загалмайг үрээд намайг дагах болно гэж хэлсэн. Хүссэн хүсээгүй Симон мэдгүй гинт үйл явдлын гол дүр болоод гараад ирсэн. Үүр гэсэн тэг үүрхээс өөр арга байхгүй үүрээ явсан. Яг л өөрөө цовцоулах гэж байгаа юм шиг. Яг л та хоёрын байх ёстой байр бол тэр мөн байхгүй. Тэр загалмайч өөр үхэл чинь та хоёрын хүртэх хувьсууд ихэнх чинь хувьас одоо хазааж мөрөж болохгүй байх байсан. Харин Христийн хийсэн загалмай дээр та хоёрын өмнөөс бараач та хоёр мөн. Тэр их тэрслэл. Тэр их одоо те и бараа бол бидний гэгээн дүр төрх мөн байхгүй юу? Тэгээд бараа бийг сольчиж байгаа шүү дээ. Нөгөө цааслагдна гэж байжсэн хүн. Зүгээр төсөөлье. Бараа бол хүн алдсан. Тэр угаасаа Ромын засаглалыг эсэргүүцдэг. Байсгаа Скватрант ба дээр очил жагсаал юм. Огцор, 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 огцор. Тэгээд тэр хүн алдсан байхгүй юу? А хажууд нь гэсэн чинь Есүс Христ гээд хүн алах байтугай дандаа л хүн амьлуулж хүнийг эдгэж одоо те. Юусе Есүсийн талаар энэ хамгийн хачирхалтай шүүхурл болсон шүү дээ. Тэд нар Есүсийг ингээд одоо ял өгөх гэсэн чинь ял олдохгүйсэн. Тэгэхэр бараа бодъё. Бодоод байх чинь мэд чинь байхгүй. За угаасаа тэр Христийг сулал гинэлтээ тэр ямар хүн алсан харин ч эсэргээрээ. Тэр дандаа сайн юм хийжсэн. Харин би бол угаасаа л алуурч юм чи. Харин яах вэ? Оргочих юм, оргочих гэж бодож исэн мэж магадгүй зүг бодъё. Харин тэгтэл чинь хүмүүс энэ үхэд бараа бидэнтэй хамт амьдргээ. Бид нар тэрийг хүсэж байгаа гэсэн байхгүй. Яг мус чага. Яг гинт чанар нь гинт чанараас өрссөн байхгүй юу? Энтэйгэл бид нар баймаар байна. Бид нар ч биш.
бидний хүүхдүүд, тэдний хүүхдүүд, тэдний хүүхдүүд бүгд энд буруутагдах болно. Айхгүй байна бид нар. Хүүе, хүн и хүн, хүн бол яг ийм. Есүс Христ хэлдэг ш. Үгүй ээ, Есүс Христийн тухай бичсэн байдаг сайн мэдэн нам дээр. Тэр хүнийг сайн мэддэг байсан учраас хүнд өөрийгөө өгдөг байсан. Тэр мэдлэг чинь энэ байгаад байгаа юм байна. Есүс мэдчихсэн. Хүн гэдэг бол үнэхээр найдваргүй. Энэ гим нүгэлт хүн гэдэг бол үнэхээр аймар. Үнэхээр зэрэмдэг. Ван пастор хэлдгээр үнэхээр өрөвдмөр. Бахир, заваан, сэжгүрмэр. Есүс тэрийг мэдчихсэн. Тийм учраас Есүс үнэхээр хүмүүсийн яаж байгаа тэр төвлөрөх ямар ч шаардлагагүйсэн байхгүй. Тэр зүгээр л хийх ёстой юм хийгээдс. Тэгээ Симон бас яг л таа битэрийн дүр. Бид нар ууг нь бол Симон шиг загалмайгаа үүрээд очиод бид нар өөх байсан. Яг л бид нар гим нүгэлтэн үний юм чинь дээ. Харин Симон загалмайг үүрсэн боловч өөхийг нь Христ хийж өгсөн байхгүй юу? Таа битэрийн өмнөөс. Өөхийг нь тэр хийж өгсөн. Яагад гэвэл бурхан үнэхээр би хүн төрлөختөнд хайртай юм а гэдгээ харуулах бодит илэрхийлэл болгож хүүгээ явуулсан байсан. Тэгээ тэр хайрын загалмай дээр харагдсан та боддоо. Энэ тав зөрийн бас л нэг эрэл хайгуулын оо сэжүүр байх хста. Яагад гэвэл Христ хүмүүсийг аварж яхад Христ хүмүүсийг эдгэж яхад хайр бол айгүй ойлгомжтой байсан байхгүй юу? Тэр чинь ч бас хайр мөн шүү дээ тийм ээ. Хүмүүс хараад нэр ёо бурхан бидний дунд ирсэн байна. Бурхан л ийм юм хийж чаднаа. Тэр бидэнд ямар хайртай юм бэ гэдгээ бүгд харж ирсэн. Хүүхдийн үгцэн байхад босгоол өгж ирсэн. 12 жил цус алдаад одоо ямар ч найдваргүй гэж яхад зогсоогоо л өгж ирсэн. Тэр хайрыг харж ирсэн. Харин загалмай дээр тэр хайр илэрхийлэгдэн гэдэг бол үнэхээр амар байсан. Тэр хайр л бүгдээрээ нулимх нь шүлсэ нулимж юм шүтгэх нь юмаа шидэж хараал хэлэх нь хараалаа хэлж шаалж инех нь шаалж инеж бүр бах таваа хангаж байсан. Тэр хайр. Тэгэхээр бурхны хайрыг гимт хүн бол зүгээр л зөнгөөрө эсэргүүцдэг байхгүй юу? Зөнгөр игдүцдэг, жигшдэг, зүвүцдэг. А тэгээ одоо бид нар яагаад бурхны хайрыг тэг жигшдэггүй вэ гэхээр ариун сүнс бидний дотор байгаа учраас та бид хоёр мундагтаа биш. Та бид хоёр энэ 3 сая гарын монголчууд дотроос илүү айгүй мундаг те бид юр босын боловсрал эзэмшсэн айгүй тийм онцгой байсан учраас октоосо биш бурхан онцгой байсан учраас агуу энэрлэрээ та биднэрт хайраа мэдрүүлсэн байхгүй хараагүй хайрыг мэдрүүлж өгсөн гэсэн тэр загалмай хайрыг бидэнд харуулж өгсөн гэсэн одоо шинэ дуусгагч үеийн хүмүүс ямар байх вэ гэхээр тэд нар ерөөсөө олсон амжилт, ололт, мэдлэг одоо илчлэлтэй өөртөө холбогдох хүмүүс байхгүй. Яг энэнтэй л холбоно. Яг Паул шиг Христээр дамжуулаад бид нар оршуурч ордог болсон. Христээр дамжуулаад бид нар зоригтой болсон. Христээр дамжуулаад би энийг ойлгосон. Христээр дамжуулаад дуусгахч үеийнхэн ийм байж аж дуусгана. Өчүүхэн боловч өөрийнхөө хүчинд ямар нэгэн байдлаар тулгуурлал дуусгах чадахгүй гэсэн. Тийм учраас ойлгож байна уу? Ойлгохгүй байна уу? Христ энэ хайрыг илэрхийлэх ёстой байсан. Энэ хайрыг харуулах ёстой байсан. Яагаад тэр мэдчихсэн? Намайг үхээ дахин амьлуулагчсны дараа үйдэм хүмүүс гарч ирэх бөгөөд энэ дотор монголчууд ч байх болно. Тэгээд тэд нар миний загалмай дээр илэрхийлсэн тэр хайрыг ойлгоно уу? Тэд нар ойлгоно. Тэгээд тэд нар эцсээ хүртэл намайг дагах болно. Зүгээр л Есүс мэдчихсэн байхгүй. Паул үнийг үгжчихсэн байх гэхээр тэр өөрө загалмай цаана байгаа баяр хөөргийг харсан юм аа. Тийм учраас тэр гутамшигтайгаар үхэхээсээ ерөөс айгаагүй. Тэр загалмай бол тэр чигтээ тэр хайрын илрэл байсан. Бид нар хүмүүсийг хуурж, өрхтөж, өгөө шүгч, сүмрүүж хэрхэ болох хэвээр. Чи очихста бурхны хайр чамааг илээлстэ амар. Хэвээр өдөр болго хайрлуулаад ингээ болох хэвээр байхгүй бид нар. Тэр өөрөө хайраа үзүүлэг. Тэр өөрөө харуулэг. Бид нар эсвэл хайраар нь молигдож өмхүүлэл эсвэл тамаар нь айлгаад хүмүүсийг авчрах нь зохисгүй штэ. Энэ чи загалмай ажлыг өгөөсгж байгаа байхгүй юу? Яа тэл бид нар тэгж ирээгүй та өөрөө гэрчин.
Бид нар зөв юу ч мэдэхгүй мангартай л гүйж авсан чи бурхан намайг аварцсан. Тэгэл зүрх рүү төм татаж орж ирэл гэрлээ тушаагаал тэр гэрэл нь намайг сохлоод миний хүний нүдээ сохлоод тэр гэрэлд нь би яана та нарыг ямар амар хайртай юм бэ гэдгийг хараа үзтээ. Тэм учраас загалмаа бол тэр чигтээ түүний хайрын илэрхийлэл байсан. Хэдийгээр ойлгомжгүй байсан ч гэсэн тэгэхээр бурханы хайрыг ойлгоно гэдэг бол үнэхээр одоо ойлгохдохгүй юм гэж байна шүү дээ манайх. Бид нар бүгдийг ойлгож байгаад урагшлан гэвэл бүтэхгүй. Харин бид нар нэг шугаман дээр нөгөө шугамыг, нэг ойлголтын дээр нөгөө ойлголтыг өгж байгаад нь зүгээр дугаа баярлаа л. Тэгэл алхах ёстой. Тэртээ тэргүй химжүүрээр маань тэр бидэнд өгөөлээ. Та надад энийг өг. Надад амар хэрэгтэй байна. Бурхан өгдөг. Яа дэл тэр нэрэл хайртай учраас. Гэхдээ түүний хайр тэгээд дуусчдээ биш. Түүний хайр чинь өөрөө маш хүчтэй ажилдаг байхгүй юу? Тэгээ энэ бодит илэрхийлэл нь энд гэж. Загалмай дээр Христ үхэж байхад Бурхан өөрийнхөө ямар ариун юм бэ гэдгийг харуулжсэн. Ямар ариун Бурхан бэ гэдгийг харуулжсэн. Бүтэн 3 цагийн турш харанхуй болсон. Бүр нар хүртэл гэрэлтгээсээ татгалцаж байгаа байхгүй. Яа тэгвэл тэнд жинхэнэ утгаараа бүх гэм нүгэл Христийн биедэр шийтгэж байсан. Аваарж байсан, там бүхлээрээ аваарж байсан. Тэнд шийтгэлээ хүлээж ш там гэм нүгэл бохир заwaan одоо жигшмээр бүхэн чи хараа бурхан үнэхээр одоо бидний ойлголтоор бурхан хайр юм бол Адам Ява хоёрыг зүгээр өршөөгөл уучлаад буюу юу ч болоогүй юм шиг баллуурдаж хаяас дахиад эхлүүлчихэж яагаад болдгүй яагаад гэвэл бид нар бурханы хайрыг ойлгодгүй учраас тэгээ бодоод байгаа хөх дандаа юм нэг юм амархан болох та бод тэр байтугай хоёр хүн хамт алхаж яваад нэгнийхээ зүрхэнд шархлуулах хэмжээний үг хэлэхэд тэр хоёр хүний хайрцаа өрдөх шиг байж чадах уу Эцүүд баг боломжгүй шүү дээ. Уучлна. Гэхдээ мартагдахгүй байхгүй. Би уучлал уучламгүй гэж хэлээгүй. Уучлна. Уучлахгүй юу ч үлдээгээгүй тэр. Загалмаа бүхлээрээ уучлал байсан. Юу хийж байгаа мэдхгүй энэ хүмүүсийг та уучлах болтугай. Хажууд нь үхгээ зогсож байгаа хүмүүст л өөрийг нь дормжилж байсан. Харин бурхан ариун учраас Ариун байдлынхаа дагуу хайр нь илэрхийлэгддэг байх нь шүү. Тэм учраас бурхан Адам, Ева хоёрыг гим дунахад дахиж хамт байх боломжгүй болчихж байгаа хэрэг. Дахиж тэд нартай тэ өдрийн цагаар модон дотор явж хамтарч ажиллаж, яарж, хөөрж, амиа хуваалцаж ингэж ажиллах ямар ч хамт байх боломжгүй болчихж байгаа. Бурханд бүх юм боломжтой боловч бурханд бас бүх юм боломжгүй л байгаа даахгүй. Бүгд боломжтой гэсэн үг биш байгаад ш. Гим нүгэл бол бурханы жигшүүрийг төрүүлдэг. Үнхээр. Өөрийнх нь хамгийн хайртай бүтээлийн цэв цэвэрхэн байсан мөс чанарлуу, цэв цэвэрхэн байсан сүнс рүү халдар орчиж байгаа байхгүй. Тэгэл бурхан шууд нүур буруулаад тэр хүнийг гаргаж хай. Дахиж тий оруулах гэж байна ш. Шинэ бүтээлийг бүтээх хүртэл энэ ингээд явах болно. Ичнэ мянганы тууш тэгж явсан бэ. Бид нар өштэй ийм сонин гинэн баймаргүй байгаа хөөхгүй. Зүгээр ингээл айгу заwaan амьдрал те тэгэл гим нүгэлтэ хутгалдаал те мэс чанар энэ ариун байдлыг бид нар ойлгох ёстой л доо ер нь бол ямар нэгэн хэмжээгэр шүү заа юу. Паул мэс чанарын тухай маш их ярьдаг. Хэрэг та загтлыг нь уншдаг бол тэгээд та хэрв асуудаг бол Паул яагаад ингэж мэс чанартай ингэж их анхаардаг байсан юм болоо? Би мэс чанар минь цэвэр байгаас цэвэр мэс чанартай амьдрах юмсан л гэж би боддог гэж. Тэгээ энэ бол бурхны ариун байдлыг мэдэрсэн, мэдсэн. Тэр ариун байдлын улмаас тэр мэс чанараа тгийж амар сахиж байгаа хүний л одоо үг байгаа байхгүй. Төрөн баг Ром номын 8 дүгээр бүлэг дээр уншсан. Энийг итгэгч нар бүгдээрээ өөрсдийнхөө мэс чанарыг хүчрхийлж байгаагаар нуухын тулд ашигладаг. Христ дотор ямар ч буруутгал байхгүй. Yes! Одоо би танд тэгвэл буруутгал ба мэс чанарын яллалт хоёрын хоорондын ялгаа хэлж өгье. Бид нар Христэд итгэсэн. Мөн үү? Хизээч байгаагаар бидний мэс чанар сэргсэн.
цэвэрхэн болсон, цэв цэвэрхэн болсон. Мөс чанар өөрөө бидний сүнсэн дотор байршдаг одоо жинхэнэ намайг харуулдаг. Одоо миний жинхэнэ дүр төрх гэж тэрний маань толин гэх юм уу та? Одоо толин. Одоо метал илрүүлэгч шиг миний дотор байждаг. Мөс чанар. Цэвч Христэд итгэмэгч ариун бурхны сүнс миний мөс чанарыг угаачдаг. Автоматар би гинтхэн урд нь юу ч бодохгүй хийгээл ингээ явдаг байсан чинь буруу юм хийнгүүт миний энэ дотор ий оо мэдгүй өөр ямар нэгэн дуу аваа гарч надад чи буруу юм хийчлээ штэ гэдэг. Энэ чинь тэр нөгөө диавлын буруутгал биш. Энэ чинь мөс чанар намайг буруу наа чинь бишээ болооч бол наадах чинь бишээ гэж хэлээд байгаа юм. Та энэс хашиж цух байхгүй. Энэ Ром номын 8:1-ийг 15,000 удаа хэлээч та зүгтаахгүй. Мөс чанар дахиад цэвэршүүлэгдэх ёстой. Дахиад. Та одоо юу яснараа? Буруугаа хүлээснээр. Тийм юм байна. Энэ буруу байсан юм байна. А харин Паулийн Ром номын 8:1-дэр яриад байгаа буруутгал бол өөр. Жишээлбэл 1:1 өгөхгүй байна. Аргагүй шүү дээ. Чи одоо харж байгаа юм чи ингээл өрөнд орцсон чи ингээл ядуу аргагүй шүү дээ. Яагаад гэвэл чи 1:1 өгөөгүй учраас. Хүн энийг одохдоо бурхан намайг одоо буруутгаж байна гэж. Бурхан хизээч бидний мөнгөнд санаарахдгүй. Би таны сэтгэлийг амраая. Тэр биднийг энийг хийхдээ зүгээр баяртайгаар хийгээсэй л гэж одддаг. Хүмсгөө зангидах юм бол би авахгүй л гэдэг тэр. Угаасаа бурхан биднийхийг авдгүй шүү дээ. Харин диавол энийг буруутгал олгож ашигладаг. Тэр биднийг гарах үр дагавар нь айгүй муу учраас тэр чамаа шийтгэнэ гэж айлгадаг. Тэгэхээр тэр энэ ялгааг нь харж байна уу? Ром намын 8:1-дэр яриад байгаа буруутгал бол энийхээ төлөө чи шийтгүүлэндэ гэж айлгадаг. Энийхээ төлөө чи өвчин тусандаа чи ингэснийхээ төлөө ингэндэ чи ингэж явж байгаа буруутандаа гэж дандаа тэгж буруутгадаг. Тэр буруутгалыг Паул хэлсэн. Харин мөс чанар бидэнд буруу байн зүв болгох л гэдэг. Зүв болгох гэдэг. Түүнээс ш одоо юу гэдэг жишээлэл. За одоо 3 сар цуглаанда ирээгүй яа гэж бодъё. Таныг мөс чанар чинь зүгээр суулгана гэж бодож байна уу? Гордсны гарц. Би бас зүгээр сэтгэлээ чи амраач. Энд чи хизээ дуурхаа болох вэ гэхээр та зүв хийгээд эхлэхээр дуурхаа байна. Харин энийг бид нар диавлын буруутгалтай хамдуурдаг. Яагаад гэвэл түүний ариун байдлыг ойлгохгүй байдаг учраас. Яаж битэнд чи хизээч хаанчлах бол чадахгүй чи харж байгаа чи цуглаанд яваагүй чи хаанчлах бол чадахгүй. А мөс чанар битэнд чи зүв болох. Тэгэхээр Паул бурхны ариун байдлыг харсан учраас мөс чанараа ингэж дуурахгүй амьдрахыг хүссэн байхгүй. Одоо бид нар гэртээ гэр оролт амьдарч байгаа хүмүүс одоо баг эвтэр жишээлэл шахмал түнш түлж байгаа. А яг дээр нь утаа мэдрэгч байж байгаа. Тэр утаа мэдрэгч дуурхаараа ёстой аимшигын дуурдаг. Бүр тэр ихийн дэмдэггүй. Бид нар нэг удаа дуурхсан яа гэвэл батарей дууссан 100 гал түлээгүй байхад батарей дуусахаар амар орилдог байхгүй. Тэгээ би хүмүүс яг ийм учраас авчдээм. Тэгтэл хүмүүс яадаг вэ гэхээр батарейг нь аваад утаа мэдрэгч авдрынхаа яруу дээр чинь нуучдаг. Гэтэл уг нь тэр утаа мэдрэгч чинь амь насанд чинь аюул тохиолдоод байд угаарын хэмжээ ийм болчлоо гэд хашгираад байгаа хөөхгүй. Бид нар мөс чан тийм учраас Паул мөс чанарыг хүчирхийлдэггүй байсан. Мөс чанарыг хүчирхийлхийг тэр бүр жигшдэг байсан. Биттийн мөс чанараа хүчирхийлээч. Мөс чанар бидэнд юмсыг зүв болгооч гэж ятгаж байгааг бид нар диавлын буруутгалтай андуураад байгаа хөөх. Христ дотор байгаа би бол буруутгал байхгүй. Бурхан бидэнд бидний дотор буруу зүйл хийхэд чинь дуурдаг тохиолыг суулгацсан баг. Тэр чинь мөс чанар бөгөөд ариун сүнс орж ирэхдээ л бүрэн ажиллагаатай болгож өгсөн. Батарейгээ салгаа хайчвал таа л үхнэ. Өөр хин ч үхэхгүй. Тэр батарейг суулгаж өгсөн компани 5 толгой молгоо үхэхгүй штэ. Би бүр тэр тим мэдээг харах болгондөө би нэр монголчуудаа, миний монголчуудаа болооч штэ. Ийм тэнэг байха битээ л та гэж би гуйдаг.
харин хүмүүс зүгээр л тэр шахмат түлшний орцыг гарч байгаа утааны угаарыг л хэмжээд байдаг. Бүх утаа угаартай. Түүхэд түлш түлж яах ч угаартаж байсан тэр өдөр манай эмээ өвөө хоёр налайхын уурхад боловсруулсан түлш түлжсэн би жоохон охин байсан тэгэхэд ч угаартаж байсан. Утаанд угаар байдаг байхгүй. Харин тэрийг мэдрээд дуурхаар нь та аюулыг мэдрээрээ гээд нэг юм хийгээд өгсөн чинь одоо тэгээ тэрийг айгүй муухай дуутаа гэ. Бид нар айгүй муухай дуутаа гэд мэс чанарыг дээрлэхэд хүчрхийлээд ээж болохгүй ш. Юмыг зүб болгоё гэж л та зүб болох хэрэгтэй. Тэгвэл тэр дуугүй болох байхгүй юу? Тэр цэвэршиж эхлэнэ. Бидний дотор буруу хийхгүй байх бүрэн боломж бий. Яагаад тэр буруу мэдрэгч байдаг учраас бурууг мэдрэгч байдаг байхгүй. Тэр чинь мэс чанар чинь өөй. Бид нар тэр байтугай зүгээр хүнд нэг гимгүй юм шиг хутлаа ярьчаад ингээд алхаа явчихад бид нар үнэндээ тамаа цайдагдэхүү. Яа тэгвэл мөс чанар амар заяа үзүүлэхгүй 1000 Ромын 8-ын 1-ийг уншаа нэмэргүй дэхүү. Энд чи диавол биш таны дотроос нөгөө утаа мэдрэгч гим биш бурууг мэдрэгч шин ажилладаг байгаа байхгүй юу? Тийм учраас ариун байдлыг мэдэх нь бидний ажил. Тэр ямар ариун бэ гэдгийг дуулаад мэдхгүй шүү дээ бид нар. Бид нар хамт алхаж явахтаа л мэднэ. Тийм учраас бурхан ариун учраас хүүгээ бүр орхисон байгаа хгүй. Яг энд. Хүүгээ орхисон. Христийн энэ үхэл бас бүр үнэхээр ачаархалтай ш. Та яагаад намайг орхиж байгаа юм бэ? Хүн бурханаар бүрэн орхигдоход юу ядгийг Христ өөрөө биеэр туулж байгаа хгүй. Бурхан хүнийг зүгээр хайхад яагаад зүгээр хайна гэж байхгүй ш. Бурхан гим нүгэлтэд цуг байж чадахгүй байхгүй да. Яагаад чадахгүй? Түүний хайр нь тэгж ажиллахгүй. Тэр заавал одоо шийдчихэж тийм ээ. Тийм учраас бид нар байна шүү дээ. Өөрсдийнхөө амьдралд гим нүглийг зөвшөөрөөд байвал. А зөвшөөрч чадна бид нар. Христ гмийн хүчийг хугалсан. Ойлгож байна уу? Хүчээр гим биднийг үйлдүүлж чадахгүй гэсэн үг. Бид нар тэр түүний хүчинд автахгүй бид нар. А харин бид нар өөрсдөө сонгоод хийж болж чадна. Та гайхчихж олно л да. Үгүй шүү дээ. Чаддаг шүү дээ. Одоо яг одоо шөнийн 12 болж байна. Би худлаа ярьж байна тий. Гэтэ би чадчихлаа гэж үстэй. Ганцхан энийг бурхан биднийсийг сонгож хийдэг байгаасэ гээд хүчийг нь улайтсан байхгүй. Тийм учраас бид нар гимгүй амьдарч чаддаг болсон. Гимийг сонгоод үлдэж чадахгүй чадна хамгийн сонирхолтой байна. А гим намайг үлдүүлж чадахгүй чадахгүй. Яг л гимийн хүчийг тэр загалмай дээр хуглаа хийсэн учраас. Энд чи сайн мэдээ ахгүй юу да? Тус тэр тамаар айлахын тулд загалмай дээр үхээгүй юм. Там чин бид нар тамаагүй. Там чин диавлыг шийдэхин тулд бурхан өөрөө дүүн зориулаа бэлдсэн. Хүн төрлөختөнд биш. А тэгвэл яагаад хүмүүс там руу яваад байгаа? Яагаад гэвэл бурханы жигшдгийг амьдрал дээрээ байлгаад байх юм бол тэр орж чадахгүй байгаа байхгүй. Тэр тантай хамт байж чадахгүй байх ёросон. Тэр хүсэж байна. Хүснээ хийсэн тэр. Христийг илгээсэн. Христ загалмай дээр бүгдийг харуулсан. Та итгэсэн бол хол ах хэвээр. Бурхны жигшдэг, жигшлийг нь төрүүлдэг юм гэж байдаг. Яг тэр жигшлийг нь төрүүлдэг тэр гэм нүгэл Христ дээр бүтэн 3 цагийн турш шийтгүүлж исэн байгаа хөөх. Өөрөө гэмийг тэр мэдхгүй. Тэгсэн мөртөө өөр дээрээ гэмийг шийтгүүлсэн юм. Паул штэ Христийг амьд байх үеийн дагалдагч биш. Тэгтээ загалмайг хамгийн гүн ойлгосон нэгэн байхгүй. Бид нар түүний захидлуудыг уншихад. Тэр зүгээр биш штэ. Загалмай дээрх ажлыг зүгээр баа бэгүү бидэнд тайлбарч өгдөг. Яг учраас бид бурхны жигшдэг зүйлийг өөртөө хамт байлгуул. Бид нар хаана очих нь тодорхой. Харин бид нар намайг үнэхээр уучлаач. Би дахиж ийм баймааргүй байна. Би ингэж амьдрмааргүй байна. Би гинэн баймааргүй байна. Би юу ч болоогүй юм шиг амьдрсаар залхлаа. Та намайг өршөөгөөч. Хинэггүй байгаагийн маань уучлаач. Мэдлэггүй байгаагийн маань өршөөгөөч гэх юм бол Христийн цус зүгээр л. Ямар ч агуу гэмтнийг угаах чадалтай. Тэр цус заавал урсах ёстой байхгүй юу? Тэр л ариусгах чадна биднийг. Тэм учраас бид нар тамаа сайх биш.
амьдарч байгаа амьдралынхаа хэв маягт анхаарах хэрэгтэй. Есүс хэлдэг шнь. Нүд чинь гэм үлдээд л ухаан айчхаа. Хоёр нүдтэй тамд орсонд оруулах сохор явсан чин дээрээ. Тамийн гал бол шийтгдэг гал, унтардаггүй, хүчнө багасдаггүй. Харин та нарын шалгуурын гал бол цэвэршүүлдэг гал гэж. Юу гэж хэлж байна гэхээр та нар энэ амьдрал дээр шалгагдхаасаа битээ. Шалгагд, шалгуураар ор. Та нар бүр зүрхэндээ хөвч хөндүүл. Та нар бүр өөртөө нүүр тул. Петр шиг бүр 3 удаа эзнийг үгүйсгээд дараад нь түнд ямар их хайртай. Түүний бүх юм сэгсрэгдээд ганцхан сэгсрэгдэшгүй тэр зүйл нь түнд үлдсэн шүү дээ. Иннэс битээ гэж байгаа хгүй Есүс битээ. Чи өөрт чинь жигшмээр зүйл байгаад тэрнийхээ улмаас бурхан гэм нүглийг шийтгэж яхад хамт өртүүл. Чи хизээж дуустдаггүй галтай тийм азар очих юм а гэж хэлж байгаа хгүй. Тэм учраас загалмаа бол яа харахгүй түүний ариун байдлыг биднэрт маш тод харуулж өгсөн. Миний цаг одоо ямар амар хурдан яваад тийм. Төөш. Би энэ хоёрыг яриад дуусгах байх. Хайртаа бид нэр тэгтээ танд талархаж байна. Тэнийэр бид нар хаашаа ч арах хэрэггүй. Үнэхээр та бидэнд үргэлж зүйлээ ярих болтгой. Тэгээ үнэхээр би үнэхээр чадлынхаа хэрээр хөдөлмөрлөж ажиллаж байхад ариун сүнс та бол үнэхээр гайхалтайгаар давуулан ойлголтыг өгөх учраас би танд талархаж байна. Бүх алдар бүх магтаалыг бурхны хүүд өргөж байна. Зохистой ариун хураг захист өргөл ариун нэгэн таны загалмайн ажилд бид нар мөрөгч бид нар таны загалмайн ажилд сүгдч үнэхээр биднийг алмаар уулах болтгоо үнэхээр биднийг цочроох болтгоо биднийг угааж бас дахин цэвэршүүлээсэ бидний мэс чанарыг цэвэрлээсэ таньда баярлаа би Есүс Христийн нэрээр ярьж байна амен